За өглөөний минь дээр та өнгөрсөн 7 хоногт техникийн гинтээ садгарсан өглөө босоод хичээл орох гэсэн чинь энэ вакцины инвэшнэ төлөв болсон байлээ. Тэгээд сайхан хойшлсан байгаа. За тэгээд вакцинд явцын донд нөхөд орчноо. За энэ 7 хоног дөрөвт нэг хоног хоцорч байгаа юм. Тэгээд гичээд за дуусаад яриа дээ. 5 дахь 7 хоног болчихно гэсэн үг тийм. А надтай нэг жоохон ави тарилцаа үсгийг явуучих ойтон байна уу? Орчин шугангөө. Тийм ойтон байна уу? За, Тэмүүжин ээж чинь. Байна. За, Тэмүүжин орчин чимээгөө тий. За, 5 дахь 7 хоног болчихж байгаа тий. За тий бидалтын 7 хоног эхэлж байгаа. За тэгээд хичээл дуусгаад хэдвэл бидалтын тухай ярилцах нэ. За энэ 7 хоногөр хэдвэл стегнограф гээд ийм сэдв үзэгч байна. За энэ сэдв бас бидний үзэж байгаа хичээлтэй бас холбоотой. За мэдээлэл нууцсан байх, олж илрүүлэх талаас. За ийм нэг сэдв гарч ирж байна. За ерөнхийдөө outcome буюу агуулга нь бол definition буюу тодорхойлолт, түүхийн талаас стегнографи болон криптографи гэсэн хоёр нөхөрийг харьцуулсан байна. За тэгээ хамгийн бага bit-ийн нөлөөллийн bit-ээр хэрхэн стегнографи хийх тухай аудио видео стегнографи стегна анализ буюу стегнографик судалдаг нэг хэлдэг байна. За гинжлийн агуулгаар явах нь. За энэ лекц болохоор бас нодлон ЦСКА-гийн вакцинарт зориулсан юм сургалт орж исэн. Тэгээд тэрнээс бас вакцина сорс болгож авсан байгаа. Сорсо бичсэн байна. За ингээд хэдүүлээ хичээлээ эхлэе. За стегнограф гэдэг нь болохоор алертер үйлс яригдж исэн байна. За грекээс грекийн хоёр үгнээс хослолтой стегна гэдэг нь энэ үү тийм. Нон даргадуулах гэсэн утгатай. За граф гэдэг нь бол writing гэдэг үгнээс үүсэлтэй. Ийм хоршоо үгнээс үүсэлтэй нэр томьёо зэхнээ. За энэ нь болохоор бол үндсэндээ ойтонд мэдчихэж байгаа бах, сонсч байсан бах. Альва мэдээлэл дотор мэдээллийг нуух. За крипто майн бол бид нар мэдээллийн аюулгүй байдлыг хангах гад нууц мэдээлэл байгаа нь тодорхой. Тэрийг хүнд уншигдахгүй байх талаас бол хийгээд байгаа бол энэ нь болохоор арай эсрэгээрээ файлын дотор файлыг нуух буюу илрүүлэхгүй тий. За мэдээж нууц мэдээлэл байна гэх юм бол илрүүлэх арга зам нэр хэлбархан байж магадгүй. Тэгэхээр ийм арай өөр хэлбэрээр нууцлалыг хангадаг юм нөхөр байх нэ. Энэ нөхөр маань болохоор альва нууцлах хүсэж байгаа мэдээллийг зураг, видео, бусад төрлийн аудио, видеоны дотор бол нууж илрүүл явуулдаг. Ийм арга техник байх нэ. За тэгээ стегнограф за аудиен дээр ярих юм бол хүний сонсголын хэмжээ бол бас хараа болон сонсголууд бол ер нь төгс биш. За харьцангуй одоо компьютерийн систем, өнгөний систем, дууны түвшнүүдтэй гэрцүүдтэй харьцуулахад бол хүнийх бол тодорхой хэмжээ сонсдог, тодорхой хэмжээнд хардаг. За энэ сул талыг ашиглаад бол бид нар бол тухай ямар нэг мэдээлэл нуух нууц мэдээлэл дамжуулах ийм байдал үүсдэг байна нэ гэж. За тэгэхээр л тухайн нууц мэдээлэл хүний нүдэнд эсвэл хүний чихэнд
сонсогдохгүй мэдрэгдэхгүй гэдэг бахнаа. За энэ зургийг хоёр зургийг хараад бол одоо ямар ч хүн бол оо энэ одоо нууц мэдээлэл агуулсан зураг байна гэдэг үүс харахгүй ямар ч боломжгүй гэсэн үг. За энийг л мэдээж тусгаа аргаар тусгаа багчаар ч юм уу тий илрүүлэх нэ. Энэ доктор бол өөрчлөлт орж энэ яг өөр мэдээлэл агуулж зураг байна гэхэл харах нь. За хүний нүд энийг хараад бол оо энэ инстаграмтай зураг нууц мэдээлэл зураг ямар ч боломжгүй тий. Тэгэхээр бас сүүлийн үед бас хэрэглээ жоохон өсөх гээд байгаа гэж үзээд байгаа. Тэр дээр тэргөө нууц мэдээлэл зарим нэг энгийн хакерууд дээр ч юм уу ямарваа нэг зорилгоор бол ийм нууц мэдээлэл эсвэл цаана өөр утга нураа дата агуулж байгаа юмнуудыг хакерууд маньд төлхөө ашигладаг болсон гэж үздэг. За учир юу гэх юм бол илэрэгдэхгүй илэрэхгүй илэрх юм бол мэдээж баригдах нь бол хялбар байна криптоо харьцуулахад. Тэгэхээр илэрэхгүй одоо мэдэгдэхгүйгээр бол өгдлийг дамжуулаад цаанаа цуглуулад код ойлгийг ч юм иймэрхүү юм өргөн ашигладаг болж байгаа гэж сүүлийн судалгаанууд дээр үл иш татсан байсаа. За тэгэхээр бид нэр яаж стегнографик за бид нар бол одоо хэрэгжүүлэх талаас нь ярьж байгаа. Гэхдээ бид нар бас илрүүлэх талаасаа бас энэ хичээл рүү орж байгаа. За гисэн хэдийч бид нар бол хэрхэн яд нөхдөл хэрэгжүүлдэг вэ? За бид нар өөрсдөө яаж хэрэгжүүлэх үү? Мэддэг байж ич затлан шинжилгээ үрдэлд баримт тодлохоо олох нь бол дамжиггүй юм аа. За тэгэхээр үндсэндээ бол ийм нэг дараах формула гэх юм уу ийм арга зүйгээр явдаг байх нь л тийм. Cover media гэх нь за cover media төрөө хэлсэн. Илвчлэн бол ер нь ямар төрлийн мэдээ байж болно. За голчлон бол текстэнд, имижн дээр, аудио видеон дээр бол ерөөхдөө энэ дөрвөн аргаар бол stenographic cover media болж яваад байна гэж үздэг. За нууц мэдээлэл нь юу ч байж болно тийм. За илгээгчээ destination-ы тал руугаа одоо ямарваа нэг текстийн ч юм уу баг багаар код явуулаад ч юм уу өгдлөө явуулсаар байгаад цаанаа бол бүтэн болно тийм. Тэгэхээр үл яах нь хайдан дата уу нөгөө нэг нууцлык үсээд байгаа өгдөл маань яах нь энд байна нэ. За дээр нэмээд бол бас бидний стигно К гэж нэмж болох нь тийм. Сайхан уу өгдлөө бас нууцлж болох нэ. За ингээд бол эцсийн үр дүндээ бол стиго медиа буюу ингээд яах нь ийм нөхөр үүсдэг байна нэ. За тэгэхээр стегнографик одоо хэрэгжүүлэх үл юм олон арга замууд байна. За текстэн дотор бол хийж болж байна. За мөн цаашлаад бол зурган дотор хийх юм үү дэлгэрүүлсэн байна. За арга замууд нь ажиж тийм ээ. Имиж нь одоо төрлүүд дээр үл илүү хийж байх нь байна. JPEG, BMP, GIF гэх мэт зургийн төрлүүд дээр үл хийж болох нь байна. За мөн одоо яг нь DTC гэдэг юм арга бах нэ. За тэгээ текст видео IP протокол дээр хүртэл яах нь бид нэр энийг ашигладаг байх гэж үзэж болох нь. За хаад эндээс бол одоо бас яах нь арай илүү дэлгэрэнгүй зураг бол одоо харагдаж байна. За мэдээллийг ерөнхийдөө нууцлах гэдэг маань бол юм хоёр арга байж болох юм гэж үзсэн байна тий. За үндсэндээ бол гурван арга гэж байж болох нь. За бид нэр криптографаар бол бид нөр нэлээ олон хичээл үзчихсэн арга замын мэддэг болсон. Ерөнхийдөө ягаад энэ нөхрийг үзээд юм хэр мэдээллийг нууцлах байгаа гол одоо бол нөхөр болж хувирсан мэдээллийг дамжуулах, бүрэн бүтэн байлгах, хөтөлбөр байдлыг хангаж байгаа нөхөр бол крипто болж хувирсан. За крипто бол өөрөө бол дангаараа шинжлэх ухаан. Эхлээд бол компьютерийн сайенстэй холбогдоогүй. Энэ нь яг хаваа дангаараа шинжлэх ухаан гэж бодож байгаад. За дангаараа явж байгаа салган шинжлэх ухааныг компьютер шинжлэх ухаантай холбоод бид нар ингээд авилгүй байдалтай авчижээ гэж. Тэрнээс л уг рүүт дүнс нь бол өөр шинжлэх ухаан байдаг байна нэ. За тэгсэн чинь харин өөр бас юм арга замууд бас байж болох юм аа гэж явж байна. За зорилгоуд нь өөрөөр мэдээж. За мэдээллийг нуух боيو энэ нь болохоор нууцлах гэж ялгаатай хэлж болох юм тийм. За стенограф бол watermarking гэж байж болох юм. За стенограф нь болохоор яг нь энэ дээр байж байна тийм. За техникал боيو одоо
түрүүний ярьсанчлан энэ хөтүүд аудио видео текстэн дээр нөх. За нөгөөх нь ийм арга байх. За бид нар бол техникал арга руу ингээд ордог зэрэг наа гэсэн. За watermark юм бол бид нар мэдэн тамга гэж ярьдаг тийм ээ. За нөгөө тамга буюу зөвөгч эрхийг хамгаалах бас бүрэн бүтэн байдлыг оригинал гэдэг илэрхийлдэг бас арга зам байдаг аа. Зя ийм төрлүүд байж их юм. За стегнографик тул хэрхэн ажилддаг вэ гэдэг ярих нь л нэ. За эхлээ илгээгч талаас бол мэдээж ямар нэгэн core image юм уу core media гэж явах нь зүг бах. Core media дотроо бид нар яхна нууц мэдээлэл оруулна. За нууц мэдээлэл нь зураг ч юм уу юу ч байж болно. За гэхдээ энийг бол бид нар ганцхан өгдөлд амжуулж гэнэ гэж болохгүй. За сүүлийн үеийн халдлага олон жил олон сар үргэлждэг болсон. За өнгөрсөн 20 оны энэ оны 20 оны төгсгөлөөр Монголын одоо төрийн албанд ашиглагдж байгаа системүүд маань хятадын талаас жил хугацаанд явсан халдлагууд ирсэн байсан гэд зөвхөн мэдээ гараад явсан. За тэр үл нүр урт удаан үргэлждэг халдлага баг шүү дээ. Тэгэхээр одоо юу гэж хэлэх гэдэг нь хэр тухай ганцхан илгээж байгаа бол энийг бол процесс гэж ойлгохгүйгээр яах нь хорто кодо ч юм уу эсвэл одоо ямарваа нэг тийм яах нь одоо хакер талын өгдлөг бол баг багаар ингээм иймэрхүү төрлийн аргаар илгээгээд аж болох юма гэж. Тэгээд нөгөө нэг эн чинь бол эхэндээ мэддэхгүй шууд амжигдэн ямарваа нэг мэддэхгүй шээ одоо юун дотроо одоо бидний уламжлалт одоо халдлага илрүүлэх системтэй бол илэрхгүй. Тэгээд явсаар байгаа цаана одоо юу гэдэг баг багаар хорто код нь бүрэлдэхүүн тогтсоор байгаа төлөө үзүүлж болох юма гэж. За тэгэхээр яг энэ бол нэг жишээ тийм нэг бит дамжиж байгаа нэг өгдөл дамжиж байгаа. Цаанаа бол суглараад өөр хорто болох юма гэдгийг бас тэр талаас нь ойлгох юм бол бас арай бас зүгээр байх гэж бодож байна. За тэгээд энэ хоёрыг маань бол нийлүүлээд encode буюу нэг хэлбэр дүрсэнд оруулах нь л тийм. За мэдээж энэ хоёрыг энд л одоо түүл юм уу ямарваа нэг код ашиглан тийм ээ. За шууд IoT Photoshop төр шиг хоёр layer үүсгээд энд л хийж байгаа бол арга техник биш өөр арга техникүүд ашиглаад байх нь. За ингээд ертөнцийн үр дүндээ бол stack object гарч ирж байгаа нэ. За үүнийгээ бол communication channel боيو одоо дамжуулах шугам тийм ээ. За IP сүлжээ ч юм уу ямар ч сүлжээгээр тийм дамжих орчноор гэж хэлэх юм бол зүрм да. Дамжих орчноор бол дамжина гэсэн санаа. За хүлээ авч тал ирэх юм бол encode хийсэн арга зүй нь одоо ямар байсан төлхүүр ашигласан юм уу тийм ямарваа одоо нэг алгоритм ашигласан юм уу ямарваа нэг бүтэц страта тийм лог юм ашигласан уу гэдгийг хамаарат нөгөө талд байна key-ийг адилхан байх нь л тийм за encode хийгээд зүгээр л юм биш secret нөгөө нэг дамжуулж байгаа хөдлөөр байх гарахч болох нэ гэж за ийм нэг арга зүйгээр бол энэ маань дамждаг байх нэ. За өнөөдрийн бидний хэрэглээнд үлдэхгүй watermark юм боёо бас бид нар бас мэдээ авах хэрэгтэй. За энэ дээр бас бид нар бас за энэ хичээл мань арай өөр онцгой шүү дээ. Зөвхөн IP сүлжээнд дээр бид нар хамгаалах гээд байгаа юм биш. Ер нь бол байгууллага, хуучин, оюуны өмчийг бид нар хамгаалах, баримт нотлох олох чиглэл рүү ажиллаж байгаа гэж өөрсдөө ойлгох нь зөв. За тийм учраас бид нар ямар ч одоо кейс тийм асуудал тулгарч болох юм л да. За жишээлхэд одоо та бүхэн мэдж байгаа илбэгдэж ирэх хөвлөгчийн байх үед урдталт байсан ориг зургнууд хуурамч болсон ч гэж мэдээ явж ирсэн тийм. За тэр мөрөн дээр одоо хин очиж одоо за мэдээж зураг төсөлийн талаас хүмүүс очих байх. За магадгүй техникал энэ watermark-тай байсан, гараар сүгтэй байсан бол бид нэр яах нь юм техникал скилтэй хүмүүс очих ёстой ах л та. За гих мэдчлэн бид нар бол бас watermark дээр нь ч гэсэн ингээд бидний судалж байгаа энэ хичээлийн маань юм гарах юма гэж. Тэгээ мэдээж энэ дээр бол нэлээ нарийн өндөр түвшинд мэрэгсэн хүмүүс очно. Гэхдээ энэ өөрөө үйлс гэдэг нь хэр бас бидний үзэж байгаа юм одоо ч гэсэн ингээд зарим нэг кейсэр гарч болох юма гэж. За үүгээрээ юу үйлс гэдэг нь хэр сонирхож байгаа хүмүүс байх юм бол ер нь л амьдрал баялаг шүү дээ. Тэгэхээр өөрөөхөө ямар чамд ямар одоо тийм энэ хичээл дотор ч ямар хичээл илүү боож төвөрөө илүү мэрэгшүүл зүгээр. За ер нь л 4 жил сурахад 2 3 хичээл илүү сонирхолтой татдаг. Тэрийгэ гүнзгүрүүлээд тэрнтэйгээ амжилт олдоод бол
явчвал их зүгээр юм болоо гэж одоо миний туршлага болон босоо түмний туршлагыг харж хахад бол байдаг. Мэдээж бүх хичээл бол таалагдахгүй, таалагдана гэж ойш үлээ тэ. Тэгээ зарим нэг нь бол онцгой боодго л та. Тэгээ онцгой боож байгаа тэр салбаруудаа барьж аваад бол хүний мэрэгшээ амьдраа явах зүгөө гэж би хэлэхэд санаа. За watermarking гэдэг бол мэдээ зохиогч эрхийг хамгаалах юм. Арга техник байх нь тэ. За энэ арга техник гэдгээ мэдээ шинжилэн судлана. За бид нар бол одоо энгийн дижитал одоо ном ном дээр бол watermark байдаг. Өөр зөндөө олон төрлийн watermark юм нууцлалын аргууд бол байж идэг. Тэгэхээр энийгээр бол бас яг нь судлагдсан ихтэй гэж бид нар ойлгож болох юм л дээ. За тэгэхээр бол яг нь бид нар бол таг тамглах гэж ярьдаг. За энийг зөвхөн одоо бид нар цаасан дээр ярьдгүү, аудио дуундар тамглаж л байдаг тийм. За видео төрсөн дээр тамга явж л байдаг. За энэний цаана юу явах гэдэг юм бол мэдээж энэ бол өөрсдөө хооны өмчөө хамгаалах, хувлын уурчлахаас сэргийлэх тийм зохиогч хэрэг ашиглах зэргээс бол хамгаалж байгаа шүү дээ. Тэгэхээр бидний одоо мөрдөлт мөн судалгаа, баримт нотлоо дээр оюуны өмчийн хэрэгүүдийг бас мөрдөж болно. За тэгэх юм бол бид нэр бас эднэрийг ойлгож мэдчих хэрэгтэй байна л дээ. За бид нар зөвхөн одоо юу гэдэг халдлах хаах хэрэг гэдэгхгүй зарим мөрдөлтөөр ажиллах хүмүүс бол бас юм оюуны өмчлөл нэлээд Монголд бол хамгийн өндөр байгаа шүү дээ. За тэгэхээр оюуны өмчийн тал дээр бол хэрэглээ бол өндөртэй байна нэ. За тэгэхэд яг нь өгдлийг бол нууцлах тийм хамгаалах тал дээр бол watermark бол ашиглагддаг. За цаашлаад нэг яг нь watermark гэдэг нь өгдлийн бүрэн бүтэн байдал. Alteration боёо тийм өөрчлөх, хин нэг утга санааг нь өөрчлөх, хин нэг ямар нэгэн зорьгоор өөрчлөхөөс бас яг нь хамгаалдаг байна. За тамгуул тэгэхэд бас цаасан дээрч байдаг, бодит хэлбэрэрч байдаг, дижитал хэлбэрэрч оршин байдаг. Ийм бас хэрэглээ өндөртэй. Ийм хэсэг байна гэж бид ойлгож байна. За түүхээс яриад эхэлж байна. За эртний грекд бол одоо анир нүмнэх 440-д оноос ийм арга байх нь л тэ. За хэрвээ одоо энэ үл одоо ингээд бид нар бол өнөөдөр дижитал орчинд амьдарч байна. За тухайн үед байсан бол бид нар дижитал орчин байхгүй учраас ямарваа нэг аргаар бол ийм мэдээ зөөх шаардлага үүсч л байж л тэ. За үүснэ мэдээж л үүснэ тэ. За тэг Монголчууд бол хэл хөг элчин аманд бий гэд ер нь бол ийм арга техник ашиглахгүй хэд элчтэй үл итгэдэг байсан тэ. Элчүүл хэлэхгүй байх хэвчээ. За эртний одоо Европын грекүүд бол ийм арга ашиглаж тэ. За мэдээлэл илгээж ин тийм үү. За кинг персагаас бол төшөө авалт авах ёстой. Чинаттай нэгтгүү гэсэн юм утга санаатай мессеж байна. За гэхдээ энэ үг нөгөө боолынхоо яг нь өвсөнд нусч жагаад тэр дээр ишивээ явуулдаг. Тэгээд боолынх нь үс ургахаар явуулна шүү дээ, тийм ээ. Тэгээд тэр боол баригдахгүй ингээд ч юм уу нууц арга энэ үл аяг одоо анхны түүхүүд нь байна л да. Тэгээд нөгөө нөхөр маань дистинейшн дээр очиод яах нь үсээ усах юм байгаа биз. Тэгээд нөгөө нөхөр бол яах нь хариу арга хэмжээ авах жишээ нь. За ингэж л одоо анхнаах нь үссэн байл та. За цаашлаад бол Спарта гэдэг ийм хуйлдаг цаасууд одоо бас бид нэр бас зарим нэг киноны дээр харж идэг. За тэгээд энэ дээр яах нь Killing Tomorrow Midnight гэж нэ. За ингээд нууц мэдээллүүдийг энэ дотор ороогоод нөгөө утга гаргаад байдаг шүү дээ. За иймэрхүү одоо модон юмд орооцсон юм арга техник өмнө ашигладаг байсан байл та. За тэгээ сүүлд рүүгээ бол за Германы бас юм нууц мэдээ дамжуулах юм арга байгаа. За энэ болохоор 384 мөрөөс үсгэнээс тогтсон дээр юм кодлц юм арга байна. За тэгээ өнөөдөр дэлхийн 2 дугаар дайм буюу саяхан 1940-ийн онд бол саяхан гэсэн үг шүү дээ. А энэ жилийн өмнө за бид нэр дэлхийн 2 дугаар дайм том дэлхийн нэтер байлдаж явах үед бол яах нь ийм топ мэдээллүүдийг бол за бид нар бол бас дэлхийн 2 дугаар дайнд бол бас бидний ашиглаж байгаа крипто бол үүсэн өгчсөн за алдартай бас кино төрөл байдаг тий тайлж идэг. За тэгэхээр түүнтэй зэрэгцээд яах нь бас юм арай өөр төрлийн бас нууц мэдээнд явчлаа ажил та. За энэ дээр бол мэдээж бидний мэдих ой харагддгуу тий линк буюу хороор ингээ цаасан дээр бичсэн Тэрн тэгээ дулаан юм уу югор өхөр бол тодорч харагддаг. Гэг мэтлийн нууц нэг нүд таардахгүй мэдээлэл зүйл хүмүүс маань ашигладаг.
өөр хоорондоо нууц мэдлэг дамжуулдаг гэжээ. За эдгээр үйл яах нь вэ? Стегнографийн одоо бас үсэл хөгжилт өөрчлөсөн гэж үздэг байх нь л тэ. За энэ дээр бол бид нэр мэдэн тэ Персенбергийн кинонд дэр гардаг. Бин дээр шивээс хийлгдэх гэсэн чинь гадрын зураг зурсан байдаг тэ. За энэ өнтөрний Германы яриад байсан юм тэмдэгт байна. За жишээ нь бол за би линкүүдэнд тавьсан байгаа оюутнууд маань орж үзээрэй. Moodle дээр лекцээ шинжлэх оруулсан байгаа. За тэгэхээр Monk гэдэг үгийг гарахын тулд бол энэ нөхөр үл одоо яах нь вэ? Ийм дөрвөн үг бичигдэх нь л тээ. За энэ дээрс ороо таад мэн дэлгэрэнгүй одоо яаж явж байгаа decode хийх, encode онлайн аргуудыг ашиглаад бас дэлгэрэнгүй үзхийг үзэж болох юм аа. За гэхдээ бол хэрэглээ үл энэ мэдээж өнөөдөр байхгүй учраас бас бид нэр яах түүг ярьж байгаа учраас сонирхолтой байж магадгүй юм аа. За өөр нэг арга байна тийм Германы нэг юм арга байна. За энэ дээр бол нөгөө нэг аргаа мэдээж хоёулаа тогтно. Тэгээд үг ингээ энгийн үг бичиж байгаа болохдоо бол яах нь хоёр дахь үгнүүд ер нь хоёр үгний хоёр дахь үсгээр утга илэрхийлж байна тийм. Гэв мэтлэн аргауд бол ажи. За криптограф бол за криптограф бол бид нэр мэдчих байгаа. За энэ үл одоо яг одоо бид мэдээлэл авилгүй байдлаар хол ашиглах гэж байгаа нөхөр. За Монгол улс манд бүх бүгний тоон гараг сүжүүлэх. За нэг шуугаан орж байгаа нь үү те. За бүх иргэдийг тоон гарын өсгчүүлэх, захимжуулах. За ингээд сая шинэ ерхий сайттай болсон. За тэгээ ер нь бол дижитал үндэстэн болно гэсэн зорилго тавьсан. Манайхан бол бас айгүй биднэрийн талд илүү нээлттэй ажиллаж байна. Тэгэхээр таад маань бол мэдээлэл авилгүй байдлын захимтай ойрхон ажиллаж байгаа учраас таад маань бол одоо өөртөө сайн боловсруулад, сайн мэрэгчлэлтэн болоод гарах тул улс нь бас айгүй таад маань нөлөө үзүүлж шүү дээ. Тэр өөртөө бас урамшуулад, ямар хэлбэрээр мотивац өгдгийг тэр чиглэлээр хөгжүүлээд сайн инженер, сайн одоо яах нь хэлгүүлэг гарах хүмүүс гарч ирэх зү багталтаа. Тэгэхээр бол орчин бол цаана бэлэн байна, ажлын байр бол их байгаа гэж хэлэх гээд санаа. За тэгэхээр бол бид нэр бол яах нь стег нэг криптограф бол мэдээж мэднэ. За тэгшин тэгш бус байдаг. За миний мэдих за VPN үүсгэх банктай холбоотойх тул бид нар ихчлэн арай хурдан байдаг учраас бол тэгшинтийг ашиглаж явцдаг. За тэгээд тэгш бус юм төл мэдээж ойлгомжтой. Хэрэглээ нэрээ өөр чиглэлд явуудаг аа. Илүү сайн тий. За энийг юу хэлтүүлээ. Оо. Гот яг их гэсэн чинь. За стег за энэ дээр нэг тайлбарлах нь криптограф бол мэдээж нөгөө нэг нууц мэдээлэл байгаа нь бол тодорхой тий тодорхой. За тэгэнгүүтээ тэрийг үл яг нь хангалттай хэмжээнд нуухал шаардлага гэж байгаа. За стегнограф л тэгэхгүй байгаа шээ тий. Хангалттай хэмжээнд нуухгүй мэддэхгүй гарах гэдэг чинь арай хоёр өөр арга зам юм л да. За стегнограф бол энэ дээр жишээ үзээ. Баян за ингээд явна ингээд. Я хацуулсан нэг хүснэгт байх хэвээр. За энэ слайдн дээр бас энэ хэсгийг би сайн ер нь бол ойлгосон ойлгоогүй. Тэгээд маш олон улсд бол яг нь криптог бол криптографик бол хуулийн эсрэг ашигладаг. Яа тэгснэ энэ дээр бол зарим улс нь болохоор оруулж ирэхээс татгалцсан гэсэн байсан. Энэ нь болохоор ямар юм мэдэхгүй харин сонирхолтой нь Монгол улс бас явж исэн. За энэ нь одоо Америкаас гаргасан слайд л та нэг Cisco-гийн багшнартай өгч байгаа сургалт байсан. Тэрэн дээр манай олсон нэг тавчил явсан. Энийг харин би сайн ойлгож аваагүй. Одоо оруулж ирэх гэдэг нь яг юу гэдэг вэ? Ярс шиг татгалцдаг тий. За энэ үл арай өөрөс. За энэ дээр миний нэг өгүүлбэр түрүү яриадсан нь байна тий. Cyber criminals болон terrorist бол стегнографик бол нэлээд ашигладаг болсон гэж тий. Нэлээд нэмэгдэж байгаа юм байна л да. За энэ хоёрыг харьцуулчих юм бол илүү ойлгомжтой болчихно. За стегнограф нууц мэдээлэл дамжигдж байгаа нь мэддэхгүй байх зорилготой. За харин криптоны нууц мэдээлэл дамжигдж байгаа нь мэддэгнэ. За харилцааг мэддэхгүй байхаас сэргийлнэ. За тухайн одоо connection ч юм уу тухайн нууц датагаа бол мэддэхгүй байхыг чухалчилна. За энэ нь мэддэг нь бол мэддэг чинь. Тэгэхээр холболт байгаа бол чухалчлахгүй тийм.
би тийч нууц мэдээлэл дамжигч гэдэг нь ил байдаг. За энэ ч нууц мэдээлэл гэхдээ барьж байгаа яах нь мэдээлэл авах нь дүүл хийцээ. За ийм хоёр арга зам байна. Нэг нь түгээмэл биш, нэг нь түгээмэлч тий. За криптог бол бүгд мэднэ. За энэ дээр бол дууд ус техничл юм байна. Тайлах тул хэрвээ одоо нууц мэдээлэл дамжигдж байгаа нь үнэн байх юм бол хялбар гэж юм л та. Тэгэхээр та хэд мэн семинарын ажлыг бас сонирхолтой байдлаар хийгээрэй. Зүзээрэй. За аудио ямар ямар ажил хийлээ дээ. 2 3 ажил хийсэн байгаа үзээрэй. За энэ дээр нэг нэр томьёо гарч чинь тэ. Стигно анализ гэх юм бол яах нь вэ? Стигнотик халдагчийн нэрийг үл хэлэх нь байна. За криптогийн халдагчийн нэрийг үл криптоны за судлаач чиг хүсэлж болох тий. За ийм байх нэ хүмүүд. Ийм хоёр юм байх нь. За стегнографтер юу чухалчлах вэ гэж юм тий. За мэдээж ковер үдлийн бит дээрх нууц мэдээлэл гэж юм тий. Ковер дээрх ковер гэдэг чинь бол за цаанаа бол бүх өгдлүүд байна дижитал хэлбэрээр бол цаанаа яг энэ бол 01 үд байж байгаа шүү дээ. За бүтцлэгдсэн 01 гэх нь зөвшөлтөө. Бүтцлэгдсэн. За тэгэхээр хамгийн одоо capacity буюу хамгийн нэгдүгээр дүрэн бол тухайн медиа дотор нуух мэдээллийн хинжээ гэж байгаа. За мэдээж одоо юу гэдэг яг үндсэн cover нь болохоор утгаа алдсан юм болох юм бол хүмүүс сэжиг авна шүү дээ. Сэжиг авах нь хэрэг илрүүлэх нь хялбар учраас энэ ингээд шаардлага хангах болж байгаа. Тэгэхээр capacity-г маш сайн зөв тодорхойлох юм шаардлага байгаа. За юу гэдэг нэг мега зурган дээр хэдийн мэл хэдэн битийг өөрчлөх ёстой ч юм уу ингээд тийм шаардлагууд байдаг байна. За capacity-г буюу агуулмжийг эхлүүлэх юм бол тэгэл энэ шаардлага хангахгүй болоо явчих юм гэсэн үг. За мэдээж харагдахгүй байх ёстой тийм сэжиг ахвахгүй байх ёстой. Тэрнээс биш хамгийн стегнографи хамгийн чухал нь тэр сэжиг ахвахгүй байх ёстой л доо. Сэжиг ахвахгүй байх ёстой. За сэжиг авах юм бол мэдээж мэд багтах нь ойлгомжтой гэсэн үг. Илүү нууцлалыг бүр бүтэн хангах чадахгүй учраас тийм. За тэгээ нуудлах энэ дээр бол бат бөх буюу бас зүгээр нууцлагдсан мэдээлэл дамжуулахтаа яах вэ? Шууд клиент экстнэгтэйг дамжуулж болохгүй. Тэрэн дотор бас нөгөөдхөө нууцлалж бас мэдээллийг дамжуулж болно. Устдахаа сэргийлэх ч юм уу тийм ингээд инкриптлэх ч юм уу гэдэг дамжуулж бас болдог бах нэ. За ийм гурван яах нь чухал параметруудыг хангаж явах юм бол стегнограф болох болсон гэж үзэж болох юм байна. За ингээд арга техник рүү орж ийн гэсэн үг л дээ. LSB. За энэ нь болохоор яах нь зургийн одоо зураг JPEG зураг маань гэдэг нь бол одоо пикселүүдийн нийлэмж. За энэ дээр байна. Өргөн урт хоёр байна тий. За энэ нь урт байна, энэ нь өргөн байна. За энэ бол нийтдээ бол яах нь 1800 гаруй пиксел байна л да. За одоо бид нар бол мэднэ. За вектор зураг бол арай өөр тийм ээ. Өөр байдаг. За зөвхөн JPEG юм зургууд бол юм пикселээр илэрхийлэгддэг. За ингээд 1 пиксел 2 пиксел гэж авах нь шүү дээ. За энэ шин чанар дээр нь толгуурлал нэг нь энэ нэг нүдэн дээр өдлийнхэн бичтэн дээр л ажиллана гэсэн санаалтаа юм байна. За үнийг хэлгээс өмнө least significant bit буюу хамгийн чухал биш битэн дээр бол өдлийг нуух гэсэн арга байна л да. За тэгэхээр зарим үед бол энийг LSB гэж товчлдог. За ер нь LSB гэж товчлоо явуучдаг аа гэж нэ. Хамгийн чухал биш битийг за энэ болохоор хоёрын талын цуванд хамгийн чухал биш битүүдийг хотгуудыг өөрчилж нууц мэдээлэл оруулах юм арга техник байна. За энэ нь бас тэгээд энэ дээр бас нэг юм архитектура яригдж байна. За энэ нь болохоор системийн архитектураас хамаарад эхнээс нь унших, араас нь унших гэсэн юм хоёр хамаарал байна л да. За тэгээд нэрлж болох нь. Хэрэв LSB нь баруун талаас байвал түүний архитектурыг little in гэж тийм ээ. За баруун талаас ингэж явж явах юм бол. За энэ нь болохоор юу хэлээд байна гэхээр за жишээ нь за нэг пикселийн утхыг бид нэр RGB-г илэрхийлэх юм бол хаанаас төрслөгдөж байгаа юм бэ гэдгийг чухал. За хамгийн урд нь энэ л одоо яг нь most significant bit гэж хамгийн одоо
тухайн датаг илэрхийлж байгаа хамгийн чухлууд ийшээ явах болсноо чухал биш тий. За энэ нь little end гэж байна. За энийг л big end гэж байна. Big end нь болохоор яах нь вэ? Арай өөр хэлбэр нөгөө талаас явна гэсэн үг тий. За. Зүүн талаас байгаа бол түүний архитектур big end гэж нэрлэдэг гэж байна тий. За дараагийн зурган дээр тодорхой болох бах. За эндээс тайлбарлачи. За яах нь вэ? Хамгийн чухал бэтүүд нь эндээс эхэлчихин тий. За энэ дээр бол хамгийн чухал одоо чухал гэдэг нь болохоор сайн ойлгосон бах. Тухайн нөгөө нэг пиксел дээр ярих юм бол пикселиг маань өнгө дүрсийг илэрхийлж байгаа чадамж нь сул бэтүүд гэсэн. За эдгэрийг үл хилээд байгаа гэж болох зүг өө. За энэ дээр илэрхийлж ин тий. За энэ бэтийг бол хамгийн ихнийх нь мост. Энийг одоо өөрчлөх юм бол тухайн зургийн өнгө мөнгө шууд өөрчлөлтөд явчихна. За энийг өөрчлөх юм бол бүр хүний нүд үл ялахгүйгээр байна шүү дээ. Ийм шин чанарыг ашиглаад бид нэр мэдээлэл нух гэж оролддог байна гэж. За тэгэхээр each pixel бол за RGB гэдэг за өнгийг илэрхийлэх олон арга замууд байдаг. За тэгэхээр хамгийн нийтлэг нь RGB байж гэн тийм үү. За энэ нь болохоор гурван өнгөний нийлэмжээс үл өнгө бүрдүүлчихэж байгаа шүү дээ. За нэг микэл түр хаачих юм уу? За. За тэгэхээр нэг пикселийг бол бид нар RGB гэдэг гурван өнгөний хослолоор бол гаргаад авчиж болох нь байна. За тэгэхээр нэг байтыг бол илэрхийлдэг байх нь шүү дээ тий. Нэг байт, нэг пиксел. За тэгэхээр нэг H пиксел бол 24 бит гэ 3 байтыг бол яхна илэрхийлэгддэг байх нэ гэж ойлгож болох юм тий. 3 байт. Нэг пиксел байх. 3 байтыг илэрхийлэгддэг байх. За дараагийн жишээн дээр хэлүүлэх харъя. За нөгөө нэг зарчим бол хамгийн их баригдаж явна тий. Хамгийн их чухал бит хамгийн бага нөлөөтэй битүүд гэж явагдаж байна. За энэ дээр бол зурган дээр хийх чинь л да. За энэ дээр бол харагдаж байна тий. Оригинал зургийн юм бахан бол нөгөө яах нь вэ? За дөрвөн ийм бит гэдэг чинь 3 байтэл илэрхийлсэн. Улаан бол энэ илэрхийлэгдэж байна. Хар нь ингэж илэрхийлэгдэж байна. Шар нь цэнхэр нь ингэж илэрхийлэгдэж байна. За тэгэх юм бол улааныг илэрхийлж байгаа 3 байтыг арын утгуудыг ингэ өөрчилчихсэн шүү дээ. Тэгэхээр энэ хоёр улаа ялгаатай харагдах. Хүний нүд нь бол харагдахгүй тий. Ингээд яах нь вэ? Бид нар бол яг энэ жишээгээр бид нар за ASCII кодыг CAT гэдэг үгийг нууц ASCII кодоор кодлогдсон CAT гэдэг үгийг бид нар яах нь вэ? Дамжуулчихна шүү дээ. За тэгэхээр эндээс юу ойлгох нь зөвхөн үсэг дамжуулах гэдэг юм уу гэдэг ойлтыг минь асууж магадгүй. Ер нь бол альва ямыг бол том жижиг дээр бол ялгаа байхгүй. За CAT гэдэг дамжуулсан байгаа бол цаанаа бол бүхэл бүтэн програмын хортой кодыг дамжуулж болно гэсэн санаа шүү дээ. За тэгэхээр яг хамгийн чухал нь бид нар тэр дамжуулж байгаа их тэр арга хэлбэрний зүв байх юм бол нэг зүв одоо энийгээр энгийн чинээ талах юм бол зүв арга байр сурах арга барилтай оюутан бол бүх хичээлийг л яг тэр арга барилаараа сурдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ зүв нэг зүв арга барил гаргаад авчих юм бол яг юм бид нар олон юм хийж болох нэ гэдэг санааг авч байгаа болоо гэж ойлгож байна. За ингээд яг нь за зурган дээр ярьж энэ JPEG болон GIF-ийн болохоор харьцуулсан өснөгт байна л да. За та бүхэн сонирхож байгаа нь үү? За өөрсдөө сонирхоод сонирхож байгаа нь илүү өөрсдөө энэ чиглэлээр нэг юм уншаараа за ганц нэг бас пепер оруулсан байгаа. Тэрийг бас илүү судалж болно. Өөрөө бас сонирхлоороо судлаараа. Тэгээ ер нь бол аливаа юм бол лекц үл яг ер нь дийм байдаг ярьдаг. Тэгээ хамгийн гол нь хүүхд сонирхлоороо өөрийнхөө бас цаг хөдөлмөр гаргаж сурдаг. Хамгийн гол нь сонирхол нь хөдөлсөн юм бол сурдаг гэж би боддог. Тийм учраас сонирхож байгаа нь илүү судална байгаа. За зураг дүрс GIF хоёрыг бол ялгуулсан байна. За энэ хоёр зургийн өөр өөр экстеншнүүд. За ингээд ялгаатай ялгаатай утгууд бол байх нь л тийм. За энэ дэр пайлот буюу ачаа агуулах чадамж бол хоёлаа медиум гэж байна тийм. За энэ адилхан шахуу байт юм байна. За харин invisible буюу харагдахгүй байх нь бол хай медиум гэж байна тийм. За энэ хоёрыг харьцуулсан. Тэгээд энэ хоёр яг ижил утгач юм уу, өөр зураг ч юм уу нуугаад үзнэ үү? Тэгэхээр яах нь вэ? Чанар нь харагданаа. За энэ дээр бол одоо жишээ явж байна л да. Энэ зургийг яах нь вэ? А нэг бит өөрчлөх юм. Энэ дээр бол ялгаа харагдахгүй байна тийм. За дулаан бол 255 арж бий илэрхийлэгдэв. Түүний хамгийн сүүлийн битийг тэг болоход энэ хоёр бол хүний нүд бол харахгүй байна, ялгаж мэдэхгүй байна л тийм. За харин хамгийн энэ дээр нөгөө нэг
хамгийн чухал бит нь өөрчлөлт хийчихэ авилахын уу те өөр бол явчих чиш тэгэхээр нөгөө нэг юм бит ялгаа 10 битийг өөрчлөлт урдлын битийг өөрчлөлт юм асар ялгаатай байх нэ гэдэг бид нэр хасаа хатлаа 10 бит урдлын бит урдлын бит те зардал урдлт биш л дээ нөгөө техникээс хамаарад яах нь хамгийн чухал биш гэж ярих нь бол илүү зөв юм да за тэгээд 3 байт илэрхийлэгдэх гэсэн цагаан өнгө байна те За энэ дээр цагаан өнгөний бит болгоны артлын тэгүүд нэгүүдийг тэг болгочээ. За ингээд цагаан өнгө хэвэрлэх шиг байна тий. За гэг мэдчлийн яг нь бид нар ингээд юм өөрсдөө дуршилт хийгээд бас үзээрэй. За энэ бол бидний шууд фотошоп дээр ингээд өгөхдөл юм өнгөний алхамд гараад ирнэ тий. За энэ дээр бол бүр цагаан өнгөн дээр яах нь уу? Арай саарл болсон байна тий. Энэ дээр яасан байх хэрэг бүр 50% нь өөрчлөгдсөн биз дээ энэ дээр. Энийний 50% битийнхэн утгыг өөрчилсөн байна. Гэт энэ дээр бол одоо арай саналлаас харагдчих. За зарим өнгөний харлган ус хүмүүс бодгийг нь ялгаж харахгүй. За тэгвэл энийг одоо энэ арга тайг хүн хараад ялхаас илүү яах нь вэ? Бид нэр багш түүл ашигч илрүүлэх нь зөв л дөө. За. За энийг л сая ярьчихсан. За энэ жишээг хэлвэл яри. За тэгэхээр зургийг үзээд байна л да. Нэг харьцах нь 1 пиксел харагдаж байна тий. За пиксел нь болохоор за байтын шин дээр багш нь буруу очсон. Байтыг агуулна. За 2-ыг харьцах нь 2, 5-ыг харьцах нь 5, 10-ыг харьцах нь 10. За 100-ыг харьцах нь 100 пиксел үл зург бол ингэж харагддаг байна нэ. За тэгэхээр энэ дээр ямар юм гарч ичих нөхөр M гэдэг үсгийг яг нь нууя гэж юм л да. За ASCII кодон дээр M гэдэг бол яах нь вэ? 77 дугаар индекс дээр байдаг бахан. За ASCII код маань бол 127 юм лист гаргацсан. Бүх тэмдэгтүүдийг кодлчихсан байдаг. За 8 битийн яах нь вэ? Битийг агуулсан уртаар бол кодлдаг бахан л тий. За энэ дээр бол M гэдэг үсгийг нууя гэсэн байна тий. За тэгэхээр бол M гэдэг бол өөрөө цаанаа бол ийм ASCII кодон дээр ийм кодыг бол агуулах нь За үүнийг яг нь 100 харьцах нь 100 дээр. За эсвэл одоо яг нь 1-ийг харьцах нь 1 дээр нуух юм бол ямар арга техник ашиглах вэ гэж явах нь аа л да. За тэгэхээр за оригинал буюу их зургийн маань бол фиксэл дэнд байна. За M үсгээ бол яг нь ингэ өгчөж шүү дээ. 0 1 0 ингэ өгчөж чинь тий. За ингээд бид нар бол яг нь нуу чадлаа гэж нэг битийг ч бүр ашигласангүй шүү дээ. За 8 битийг үл ингээд бүгд нь агуулж чадлаа гэсэн санаа. За гих мэт арга техникүүд ашиглаж болох дээ. За нууцлагдсан өгдлийг мэдээж илэрхий юм бол илэрчгэл юм бол яах вэ? Аа энэ нууц стиг нэг яваа тандаа гэд хүн ч юм уу систем ч юм мэдх юм бол түн дотор агуулж байгаа мэдээлэл бол Яг нь тайлж унших нь үлээл хэлбраа гэсэн. За криптографтаа бол харьцуулна шүү. Хамаг хэлбар гэсэн. За тэгээ нуугдсан өгдлийг илрүүлэх ажлыг хөндрүүлэхин тулд мэдээж дотор нь явж байгаа кодуудаа ч юм уу хорт кодуудаа цаашлаад нууц мэдээлэлд мэдээж нуцлна. Тэгээд тэр нь бол жоохон хөндрөлийг хийдгээ гэж хичжээ. За энэ дээр бол одоо ингээд стигн хийсэн зургнууд байна. За тэгэхээр стегнограф энэ LSP гэдэг арга дээр бид нэр түрүү ярьсанчлан тухайн зураг маань хэдийн хэмжээтэй, хэдийн пикселтэй ч юм уу, тэгээ хэдийн хэмжээний өгдлөр агуулах вэ гэдэг шууд capacity-г бид тооцож гарах хэрэгтэй. За энэ дээр бол одоо тэдийн битийг өгөхөд болох юм байна да. Тэдээс өгчих юм бол энэ зураг маань бол өнгөө алдах юм байна, мэдгэдэх юм байна. Тэгэхээр тэрний хэмжээ тодорхойлох хамгийн чухал гэсэн санааг дахин хэлж байна. За ийм пикселтэй зураг байх юм бол ийм болоо гэж юм тий. За энэ дээр нэг жишээ бичсэн байна л да. За тэгээд пиксел бүрэн 3 байтыг за байт битгээд оруулсан байна. Байт байт баха. За ингээд нийтдээ үл яах нь вэ? Ийм килобайт болж байгаа юм л да ийм зураг маань. За энэ зурган дээр бид нар хэдийн одоо битийн юм уу эсвэл байтийн бид нар одоо ашиглах юм бэ гэдэг нь бол огоо нь тооцоо бахнаа.
За тэгээд семинарын ажлууд дээр ганц нэг юм өгсөн байгаа. Өдөрт мэн сонирхч үзнэ үү. За Winrar гэдэг ZIP төрлийн програмыг ашиглаж стигнай хайдинг хийж болох юм байна. За хоёрд нь болохоор Stiga Suite гэдэг юм програм хангаж байгаа юм байна. За үүнийг ашиглаад та бүхэн маань яах нь нөгөөж үзэж болох нэ. За аудиогийн бас ажил орсон байгаа. Аудионы ажил дээр бол хэлбэр таалагдах бах. За дууны файлууд бол channel гэдэг байдаг. За дуу гэдэг нь өөрөө за mono гэдэг нь бол ойтон мэдчихэж байгаа нэг согийн дуу шүү дээ. Нэг сог дээр явж байгаа. Дуу. За дуу гэдэг нь цаанаа бас beat байгаа. За beat-ийг арай өөр хэлбэр илэрхийлсэн тийм. За тэгэхээр mono гэдэг нь нэг channel дээ. Stereo гэдэг нь бол за нэгээс олон байх хэвээр. За нэлээ хід ч байж болдог тийм. Зөвхөн хоёр байж болохгүй л дээ. Зөвхөн 10 20 ч байж болно. За тэгэхээр олон төрлийн согуд байж байдгаа гэж ойлгож байна. За согуд дээрх цаанаа бол beat байгаа. Тэр beat-ын дээр бид нэр өгдлийг нууц өгдлөөр оруулах тухай бол яхам л тийм. За энэ дээр совг тайлбарлахад нь яг тайлбарлахад нэг сог дээр background дуу, нэг дээр нь зөүлхэн дуу бас явж болно. За ер нь background тэр channel-д бол миний мэдхийг хийчих байдаг. Нилээ олон л байдаг. Тэгээд бидгтээ аудины чиглэл өмш болохоор аудины чиглэл өмс амийн нарийн мэдэх бах. Маш олон сувгууд байдаг аа. За тэгээд энэ дээр нэг сул талар хүний нүд чихмээн бол тодорхой хэмжээний герцийг сонсдог. Герц баг. За сонсогдохгүй байна гэдэг нь энд байхгүй байна гэсэн үг биш байна шүү дээ. За яг эсвэл одоо герц нэгтгэсэн. За их герц сонсодох хүний чихтүүл ирнэ. За баг герцийг сонсохгүй шүү дээ үгүй ээ. За энэ чин чанарын толгуурлаад хүн хүм байх нь стигна дээр аудио дээр стигна хийдэг арга бах нэ. За тэгэхээр энэ дээр нэг юм ярихдаа аудио ч өөр аудио гэдэг нь хүмүүс маань бодож магадгүй. Аудио бол адилхан битийн цуваа. За тэгээ бид нэр ямар нуухч байгаа хөдөлгөөн бас битийн цуваа. Тэр хоёрыг тэгээд нийлүүлээ нуухт бол ямар их асуудал байхгүй тий. За зүгээр аудио дотор зураг хийж болно. Өөр юм хийж болно тий. Өөр одоо хортокод хийж болно гэсэн. Тэгэхээр аудио бол өөр төрлийн файл, бит текст бол өөр төрлийн файл гэж бид нэг ялгаж болохгүй. Цаанаа бол мэрэгжлийн хүмүүс бид нар үл яхам битийн цоо ах штэ гэж харах нь зүг бахан л тий. За тэгэхээр бидний хүсэж байгаа дата бол ямар ч нуух cover man явж байсан бид нар 0 гэж харах нь зүг бахан тий. За яг энэ дээр мэдээ нэг танин мэдхүү ойл хэлэгдүүлж хүний чихвэл 20 герцээ сайхан уу 20,000 герц хүртэл бол сонсох. Энэ хооронд байгаа давтамжийг сонсдог байна ээ. За тэгээ энэ дээр нэг юм жишээ оруулсан байна тий. За энэ дээр бол cover audio man бол 5 чаялтай байна. За 5 чаялын хамгийн сүүлийнх нь bit-д дээр ч юм уу тий ингээ нөгөө secret data-г оруулах шин тий. За тэгээ мэдээж энэ л одоо аудиого edit хийх програм байх хэрэгтэй. Түүн дээр датага яг нь энэ оруулах чад датага энэ нөхөртөө нийцэх үйлс хөдөл рүү хөрүүлсэн байх хэрэгтэй. Тэгээ embedded буюу publish хийх юм уу тий. Гэх мэтчлийн юмнууд үйлчлүүд үл хийгээд энэ буцаагаад аудио болох хэрэгтэй байх л та. Тэгээ энэ аудио нь энд аудио гэсэн бол энд аудио гарах хэрэгтэй шүү. Тэгэхгүй энд гарсан аудио өөр төрлөөр өчгөр ин чинь ингээд unknown файл болох магадaltaа тий. Тэгэхээр энэ бүтцийг бол ойлгож байгаа хаа гэж бодож байна. Тийә. За энэ дээр бол жишээ нь Dark Knight гээд нэр алдартай кино байдаг да. Тэрэн дээр болохоор саундтрак дээр нь одоо чинь ийм үг байх нь шүү дээ. За ингээд beat-ийг ашиглаад ийм үг бичсэн байна тий. За миний бас нэг оруулсан үг нь бас иймэрхүү аргаар хийсэн байгаа. Семинар дээр бас тайлж үзнэ үз. Өөрсдөө ч гэсэн үзэх юм бол сонирхолтой тэгээд мартахгүй юм уу да. Тэгээ бас шин шин бас мэдлэг оруулах боломжтой. За төрсийг дууны тохиол болгон хөрвүүлнэ гэж чинь тий. За тэгэхээр дүрс зураг байгаа юм байна. Зургийг дууны тохиол болгон битийн цоо болгож хөрвүүлэх нь байна. За энэ дээр бол Photoshop-ыг бас ашиглаад аудио файл дотор текст нуух юм арга байдаг. За тэрийг бас сонгож үзээрэй. За видео гэдэг бол мэдээж саяны юутай зурагтай адилхан. Видео гэдэг бол зураг дуу хоёр юм бол нийлэмж байгаа. За тэгэхээр бол одоо арга техникүүд нь адилхан гэсэн санаа. За мэдээж видео бол хэмжээний өгдөл агуулж байгаа учраас дотроо хэмжээний датаг агуулах боломжтой гэж
ойлгох юм зүгөө. За тэгээд бас давуу тал нь мэдээллийн тасралтгүй урсгал буюу цаанаа бол нэг секундэд гүйж байгаа премүүдийн зургийн премүүчүүд ээ. За тэгэхээр тэрэн дээр таймлайн дээр адилхан нэг аудио цуг тоглоод байгаа учраас тий. Тэгээд видео олчж байгаа. За тэгэхээр нэг нэгж хугацаанд хурдан гүйж байгаа премүүдийн их байгаа учраас тэгэхээр илүү боломжтой нэг бид нэг тухайн акшн дэх нэг фрейм дээр өгдөл нуух гэсэн бол нэг секундэд урсж байгаа 24-өс дээш фрейм дээр өгдөл нуух гэдэг нь анзаарахгүй тий. Хүмүүс анзаарахгүй бол их боломжтой болж эхэлж байна. Шинэ байна. За тэгээ стегнограф болон стегно анализ боёо судалдаг тайлдаг нөхрийн хөл нэг зоосны хоёр тал юм аа гэж бичжтэй. За нэг нь бол одоо хөгжүүлдэг нэг нь бол тайлдаг гэх юм уу да. За урлаг арга боёо арга техник юм аа гэж хэлсэн байна. За тэгээд семинарын ажлуудаа хийх юм бол сонирхолтой болох аа гэж бодож байна. За ингээд миний лекц дууслаа. За лекцээс холбоотой асуулт байвал асуугаарай. Тэгээд дараагийнхаа сэдвийг ярих өөрөө ордог юм уу? Асуулт сонсолт байхгүй тий. За. За нэг юм сонирхолтой бас нэг юм мэдээлэл илүү байдалт холбоотой нэг юм уншлаа. За тэгээд тэгвэл хэдүүл ярих юм байхгүй гэж үзэж байгаа бол миний ярих дараагийн юм бол юу байна аа. За бидалтын 7 хоног хийж байгаа учраас бидалтын цаг нэр систем рүү орж өгдөө те. Орцсон байна уу? За, бидалтын цаг энэ 7 хоног бас ингэ хийж байгаа учраас за, нэг бас бүгдүүдэд боломж олгоё. Мөрдөлтөө холбоотой өөртөө сэдв гаргаж бас болно. За, гэхдээ тэрийг би эхлээд өөрө шүүн гэсэн үг. За, тэгээд над болж байгаа юм бол тэр хөөгдөж шууд бидалтыг өгчнө. За мөн ал уламжлалч асаар би нэг л бидалт өгөн тэгээд тань хамгаалах юм өгсөн. За бидалт авах бол багш нь шууд бидалт оноод чинь тэгээд бид энэ жилийнхаа бидалтыг би тэр шинэ номноос өгөх бодолтой байна. За 2020 оны нэг юм хөдөлтийн ном олж авсан. Би бас цаасаар гисэн захиалсан байгаа. Номын санд бас ирсэн байгаа бах. За Computer Forensics гэд ном байгаа. Learn Computer Forensics гэд. За энэ бол бас тэгтээ анхан шатных гэхдээ бас бид нар хэрэгтэй юмуд байгаа. Энийн номны бүлгүүдээс би бас өгөх бодолтой байгаа. Бидалтыг. За бидалтыг бас саний ярьсан өөрийнхөө сонирхож байгаа чиглэлээр бас бидалт авах боломжийг оюутнуудад олгож байна. За тийм байхгүй оюутнууд байх юм бол бүгдийг би хуваагаад бидалт өгч нөө. За тэгээ бидалтын хуваа хичээл танхимаар ороод эхлэх юм бол бидалтын цаг дээр за хамаагүй бидалтын 12 7 хоног дуустал тэрнээс хойш үргэлжлүүлээд би бүгдийг бидалтад хамгаалуулах бодолтой байна. За тэгэхээр бас энтэй холбоотойгоор бидалтын ажлуудыг өгөхөд нь бодорой гэж хэлэх байна. За бидалтын сэдвэр гэсэн за семинарын хаоцлуудыг шалгах. За өөр хөгтөлтэй. За миний ярих юм дууслаа. Асуулт хариулт байна уу? Бидэлт нөхөш явах багаар юм уу? Ганцаар юм уу? Чанга яриарэ. Манай яасан гинэ? Бидэлт нь өмнөхшгэ багаараа байх юм болоо? Эсвэл ганцаараа хийх юм болоо гэдэг шээ. Аа багаараа уу? Би чинь багаар л их сонирхолтой л да. За яг хөө номынхоо бүлгийг ерхэд я харсан байгаа. За бидалтаа тэгээд тэрнээр бол яг тодорхой шийд багш нь хуваагаг болохоор яг сайн хэлэхгүй л байна. Номны бүлгээс ерхэд таамаар. Гэхдээ багаар хоёроо хоёр хүүхдээр баг болгож магадгүй баху бай. Багаар бас хүүхдүүдийг ажилуулах тал дээр би бас жоохон төсөө зүгөөд байгаа шүү дээ.
Ганцаараа бол их хурдан яван ойрхон явчихна гэдэг бас тий. Тэгээ олуулаа бол хол явна гэдэг удаан ч гэсэн. Тэр бас багийн ажиллагаа ямар чухал. Тэр үүр би бас тийм учраас би багаар хаваад байгаа юм сая. Айтэл мэн ойлгож байгаа хаа гэж бодож байна. За тэгэхээр бас багаар шууд хуваая гэж тогтчихё да тэгвэл. За хоёр хүүхд нэг болно. За багаар би ийм түмтэй ийм хүнтэй болно гэдэг онцгой тохиолдол биш л бол би тэгж авахгүй тэр чинь тэгээд хаана илүү төвхтэй тий. Аль болох өөр хүүхдүүдэд баг болоод өөр хүүхдүүдэд ажиллах юм бол чухал шүү дээ. Тэгээд энэ дээр нэг юм хэлээд хүүхдүүд маань бид нар өнөө техникал скиллээ нэлээд сайжруулж таа. Тэгэхэд явж явж байгаад бид нар техниктэй харьцах асуудлаа шийдэж болдог. Ямар нэг аргаар техник шүү дээ тий. Тэр бол техник гэдэг нь логик тестрал үйлчилгээ яаж хийж байгаадаа ойлгоод асуудлыг шийдчихдэг. За хүнтэй харьцна гэдэг бол тийм тестрал байхгүй баримтлагддаг судлаад авчдаг юм байхгүй учраас нэлээд төвхтэй байдаг. Тийм учраас ойтууд байна. Ялангуяа техникийн талын бид нар чинь тэр талын кичээл номч үздэг үү? Тэр талын амир хой хүний тийм харилцааны юм чинь тотмог байдаг. Тийм учраас танихгүй мэдхгүй ойтуудтай харьцаад өөр өөр одоо юу гэдэг юм сан характертай, өөр өөр одоо үзэл бодолтой, өөр өөр юмсыг өөр өөр өнцгөөс харддаг хүмүүстэй хамтарч ажиллах юм бол бас юм сураад байгаа л сураасаа гэж боддог шүү. Тэгэхгүй баг болсон тоо баг болоод их юм бол бас ари үр дүн баг бахаа гэж боддоч. За. За өөр асуух асуулт байна уу хүмүүд ээ? Шэтэр явчих шалгалт гэж яг өөрийгөө сорих юм уу? Тийм дээ. Энэ нөгөө нэг нодлон орж байгаа заавал явчих шалгалт ав гэдэгс энэ жил тэхгүй байгаа учраас тэдний нэг хүмүүд яг хаа орхичороо тэгтэй. Аа, өгөх нээлттэй байна уу? Хаалттай байна уу? Өгөө явж байгаараа тэгээд мүүдлэр шалгалт авах юм бол үүсгэсэн сангуудаас би авчих нь шүү дээ. Тэгээд тэр нээлттэй шалгалт шүглэх гэдэг нь их нэг удаа биш биш гэвэл бол ороод өөрсдөө сорио явж ахт бол том гэмгүй. За, гэхдээ мэдээж шалгалтынхаа асуулт асуулт бол байнга шинжилдэг л дээ би. За, өөр асуулт хариулт байна уу? За өнөөдөр хичээлдээ холбоогүйгээр бас байж болъё. Холбоогүй асуулт. За миний хичээлдээ холбоогүй ч юм байж болно тий. За лабораторийнхаа семинарынхаа авах хуудсыг оруулах юм байна. За хүүхдүүдээ тэгээд ярих юм байхгүй гэж үзэх юм бол өндөрлөх үү яах вэ?